эх асуудлын 9 дүгээр зүйлээс чинь кино урлагийн зөвлөлтэй байх юм байна. Тэгээ манас ч одоо маш олон зөвлөлүүд бий л дээ. Дандаа орон тооны бас зөвлөлүүд л байдаг. Тэг эн чинь бол орон тооны бас 10 гишүүнтэй байх юм байна. Тэг зөвлөлийн дарга нь орон тооны байх юм байна. Кино удирдлагын зөвлөлгөж одоо юм орон тооны даргатай байх ямар одоо шаардлага бол байна. Цаашдаа наадах чинь бол буруу жишээ тогтно. Сая бид нар 2-3 онд л хэрэгжлээ эрүүл мэндийн наадхлын санхүү хөрөнгө гээд. Тэр чинь бас зөвлөлттэй. Орон тооны бас зөвлөлттэй байхгүй юу? Эрүүл мэндийн наадхлын санхүү хөрөнгөө захиран зарцуулдаг зөвлөл нь орон тооны бус байхад кино урлагийн зөвлөл одоо орон тооны даргатай байна гэж одоо юу бодож хийж байгаа юм бэ? Тэгээ эн чинь төрийн албан хаагч байх юм байна. Төрийн албан хаагч байх юм бол эн чинь төрийн захиргаа байх юм уу? Төрийн төв байх юм уу? Ямар одоо англи зэрэглийн асан шалтгаан байхад маш их асуудал биш үү? Ингээний хууль хийх болгонд ингээд зөвлөл хийдик тэгээд дандаа орон тооны даргатай хийгээд байх юм бол энэ болж юм уу юм уу? Засгийн газар өөрсдөө ийм одоо санал ярьсан юм уу юм уу? Хоёр дахь асуудал нь киног санхаасан киног санхүүжүүлнэ гэдэг юм. Нэг нь бол иргэн төлөлтөөг нэг нь иргэн төлөлтөөгөр. Би бол эртөө байнгын оронд иргэн төлөлтөө санхүүжүүлэхдээ та нар төсөл сонгон шалгуулах зарчмаар хийгээч гэсэн. Тэгээд одоо төсөл сонгон шалгуулах зарчмаар хийгээгүй л дээ. Тэгээ одоо тэгээд кино болгоныг л багш одоо хүүхдийн кино түүх дурсамжийн кино гээд кино болгоныг л бол төсөөс тэр санхаасаа санхүүжүүлэх зарчим руу явлаа шүү дээ. Засгийн газар өөрөө захиалга өгөөд тэр одоо санхаасаа ийм одоо киног сонгон шалгуулаад одоо санхүүжүүлэлт олгоно гэдэг зарчмыг тодорхой болгоод өгчөөч ихлэ тэгээд санал авахгүй юм сай да. Тэгээ наад зах нь тийм замбараагүй кино болгоныг санхүүжүүлэлт хийгнэ хийнэ гээд ингээд юмруул одоо замбараагүй юмд бол явлаа да. Энэ хоёр дээр асуулт хариулт өгөөч. За 95 номын сайд. За чин зөрг гишүүний асуултанд хариулъя. За нэгдүгээрт болохоор энэхүү зөвлөл нь бол одоо төрийн төсвийн зарцуулалтан дээр орж ирж байгаа учраас төрийн албаа гэж байгаа юм. Үүнээс гадна Монгол улсыг олон улсад танин түгээх, мэдүүлэх, мөн одоо сурталчлах зорилттой хийж байгаа кинонууд дээр одоо шийдвэр гаргаж байгаа учраас одоо төрөөс ямарваа нэгэн байдлаар бас хяналттай байх шаардлагатай гэдэг байдлаар орж ирж байгаа. За тэгээд үүнээс гадна өөрөө ажлын албатай байх учраас энэхүү ажлын албаа удирдан зохион байгуулж явахаар төрийн албаа гэж үзэж байгаа. Төрийн үйлчлэгээний албаа гэж явах болов уу гэж одоогоор төлөвлөж журмандаа явж байна. За кино урлагийг дэмжих сангийн талаар бол кино урлагийг дэмжих сан 2020 онд одоо хуулинд орсон байгаа. Тусгаар сангийн хуулинд. За одоо кино урлагийг дэмжих хуулиндаа бол гол зохицуултуудыг хийж өгж байгаа. Таны хилсэмчлэн зарим нь эргэн төлөх нөхцөлтэй зээл байдлаар, зарим нь болохоор эргэн төлөх нөхцөлгүй санхүүжилт байдлаар орж байгаа. А бид нар бол одоо өөрийн урлагаа болон Монголынхоо түүх, соёл, өв заншил энэ бүх юмаа дэлхийд таниулах шаардлагатай. Тэгэхээр бид нар дэлхийд юугаар өөрсдийгөө өнөөдөр таниулах боломжтой байна уу гэвэл кино урлагаар дамжуулан таниулах боломжтой, олон хүн түгээх боломжтой байгаа. Тэгэхээр өөрийн улсынхаа одоо энэ кино урлагийг дэмжих зорилтоор тодорхой хэмжээний буцаа олгохгүйгээр санхүүжилт хийж байгаа. Тэгээд энэхүү сан нь бол 10 тэрбум төгрөний сан байгаа. Дэлхийн жишгийн кино хий гэвэл доодол нь 200 сая долларын хэмжээний кино хийгдэж байгаа. Тэгэхээр энэ бол тодорхой хэмжээний кинонд нэг жилдээ одоо дэмжих боломж үүсэх боломжтой хэмжээний санхүүжилт байгаа.